хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун инэрэнгүй Бурхан Аав минь. Энэ цагт эзний үнэт цусаар золигдсон бид нар эзний өмнө хамтдаа зоглож, эзний агуу хайр нэгүслийг магтан дуулан бас үгнээс суралцаж, эзний хамтдаа байдаг ариун сүрэг дотор нөхөрлүүлж байгаад талархлыг өргөж байна. Энэ цагт ч мөн эзэн та бидний дунд хамт байгаа гэдэгт итгэж байна. Бидний хүн нэг бүрийг анхааран харж, Бурхан та инэрэнгүй мутраараа биднийг зууран барьж, бид Бурханы хүүхдийн хуваар илүү бүрэн төгс болгон, бас Бурханы хүсэл ба алдрын төлөө бид үлдсэн амьдралаа өнгөрүүлэхэд минь дутагдах зүйлгүйгээр та хамгаалаарай. Орон даяарх чуулганууд, дэлхийн олон чуулганууд янз бүрийн бэрхшээл дотор сайн мэдэгт харааж буй бүхий л ахан дүүс нартай Бурхан та хамтдаа байж, төгслийн цаг үед эзний биелүүлэхийг хүсч буй тэр илүү агуу олон сүнсүүдийг авралт хүргэх Бурханы ажлыг биелүүлэхэд нь туслаарай. Хэрэгтэй цагт нь зохистой үгийг бидэнд өгч, бидний хийх ёстой замыг мань зааж өгдөг эзэн минь. Энэ цагт ч мөн бидэнд харуулахыг хүссэн Бурхан та өөрийнхөө ариун хүсэл, бидний зохистойгоор хийх ёстой зүйлсийг маань Бурхан та үгээрээ илүү ихээр зааж удирдах өгөөрэй. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дуулаа. 예수 따라가며
Библиэс харцгаая. Иохан 19-р бүлгийг харъя. Иохан 19-ийн 1-ээс 9-р би уншия. Иохан 19-ийн 1-ээс. Тэгээд Пилат Есүсийг аваачиж ташуурдуулав. Цэргүүд сундуугаар титэмсүүлжээд тэргүүн дээр нь тавьж нил ягаан нөмрөгөв. Тэд түүн дээр юудэчүүдийн хаанд мэндчлээ ийгээд хацрыг нь алгадаж байв. Пилат дахин гарч ирээд хүмүүст харагтун би түүнээс ямар ч гин буруу олоогүйг та нарт мэдүүлэхийн тулд түүнийг нааш нь авчирлаа гэв. Есүс сундуунд итэм нил ягаан нөмрөхтэй гарч ирэв. Пилат тэдэнд энэ хүнийг харагтун гэлээ. Тэгтэл ахлах дахилч нар харуулууд түүнийг хараад түүнийг цовдол гэж хашгиралдлаа. Пилат тэдэнд өөрсдөө түүнийг ав. Тэгээд цовдол би л түүнээс ямар ч буруу юм олсонгүй. Юудэчүүд түүнд бидэнд хууль бий. Уг хуулийн дагуу бол тэр өөхөх ёстой. Учир нь тэр өөрийгөө Бурхны хүү болгосон гэж хариулв. Пилат үүнийг сонсоод улам их айж дахин ордондоо орж Есүсээс чи хаанаас ирсэн юм бэ гэж асуусан. Есүс түүнд хариу ис өгөв. За энэ хүртэл байна. Цагаа гарыг халуун болж байна. Хүйтэн өвөл өнгөрөөд хавар болдог. Хавар түрхэн байж байгаа дуусаад халуун зун одоо ирж байна. Цаг их маш хурдан явж байгаа хооронд бидний мэдж байгаа нэг зүйл эзний ирэх өдөр нь бүрэл илүү ойртож байна, тийм үү? Бүх зүйл ургаж үр тариа ургах маш эрхэм уйлрал болж байгаа. Бид нар ч бас Бурхны өмнө өөрсдийнхөө итгэлээрээ өсөж Бурхны улсад ороход зохистой үр жимс болох хэрэгтэй гэсэн сэтгэл бас илүү төрж байна. Тэгээ өнөөдөр сая уншсан үгэн дээр Пилат Есүсийг ордондоо тийм ээ одоо хуваараа авчирж байгаа. За асуусан зүйл бий. Есүст нил ягаан хувцсан өмсгөж толгойд нүргэс тэтмийг зөөлгсөн байна. За тэгэхээр нил ягаан өнгө гэдэг чинь хааны өмсдөг хувцас. За мэдээж тэтэм гэдэг бол хааны тэтмийг тийм ээ. Гэхдээ хааны тэтмийн оронд өргөсөөр тэтэм сүлжин тавьсан. Есүсийг үнэхээр одоо доромжилж гутааж Есүсийг хавчиж байгаа хүмүүс тийхүү хийсэн байна. Пилат Есүсийг ард түмний өмнө гаргаж ирээд ташуурдуулсан гэсэн тийм ээ. Өргөс тэтмийг зөөлгөж байгаа. Нил ягаан өнгийн хувцас өмсгөөд тэгээд цэргүүдтэй хамтдаа Пилат ч бас Есүсийг үл тоомсорлсон сэтгэлээр ташуурцсан гэж байгаа. За тэгээд ард түмний өмнө аваачаад би энэ хүнээс ямар ч буруу юм олсонгүй гэсэн. Ямар ч гин бурууг олоогүй байж яагаад ташуурдсан бэ? Юудэчүүд түүний хацрыг нь алгатахаар яагаад тэгэж орхисон бол?
Үнэхээр бодитоор Есүсээс үхэх гэм олох боломжгүй. Гэхдээ юудэчүүд Есүсийг үзен ядаж загалмай дээр цовдол гэж хашгиралдаж байсан учраас Пилат Есүсийн тухай илүү бүр нарийн мэдхийг хүссэн байж таарна. Тийм учраас өөрийнхөө ордондоо Есүсийг авчирсан гэдэг нь чи хаан уу, хаан юм уу гэж асуудаг тийм ээ. Есүс би бол хаан. Гэхдээ миний хаанчлал бол энэ ертөнцийг биш ээ. Хаанчлал маань энэ ертөнцийг байсан бол намайг юудэчүүдийн гарт өгөхгүй тул зарцнаар минь тэмцэх байсан. Есүсийн үгэн дээр 12 легионоос олон тэнгэр элчээг одоохон над руу илгээхийг би эцгээсээ гуй чадахгүй гэж бодож байна уу? Энэ нь болох ёстой гэсэн бичвэр тэгвэл яаж биелэгдэх вүлээ? Тэр Деважингийн тэнгэр элчнэр элдээ суглаад бууж ирэх гэж байсан. Битгий ирээ гэж. Есүс гим нүгэлгүй нэгэн ариун нэгэн гимтнүүдийн өмнөөс янз бүрийн ичхүүр гутамшгийг зовлон гэдлээ загалмайн хадагдаж үхэхин тулд ирсэн байна. Тэнгэр элчнэр бууж ирээд Есүсийг ташуурдуулахгүй байхаар эсвэл загалмай дээр үхэхгүй байхаар хааж болно. Эсвэл бүр бурхан руу аваа явчих болж байна. Гэхдээ тэр бол бурханы хүсэл биш. За мөн Пилат үнэн гэж юу вэ? Би үннийг гэрчлэхээр төрсөн бөгөөд үүний төлөө ертөнцид ирсэн гэсэн. Үнэн гэж юу вэ гэж асуусан. Гэтэл Есүс хариулдаггүй. Пилат үннийг мэдэх эрхгүй хүн байж. За мөн хамгийн чухал асуулт бол чи хаанаас ирсэн юм бэ гэсэн тийм ээ 9-р ишлэл дээр. Where are you from? Хаашаа ирсэн бэ? Хаанаас ирсэн бэ? Гадаад хүмүүстэй уулзах юм бол where are you from? Хаанаас ирсэн бэ? Тэнийг их асуудаг. Пилат Есүсээс чи хаанаас ирсэн юм бэ? Чиний яг тэр жинхэнэ уггаар л хаанах юм бэ? Нутгийг нь асууж байгаа биш тийм. Тэгэхээр Есүс маш олон гайхамшигыг үлдсэн гэдгийг Пилат мэдсэн баг. Мөн юудэчүүд үнэхээр одоо уурлаж бас үл тоомсорлсон сэтгэлээр Есүсийг харааж Есүсийн хацар руу наалгадаж Есүс ташуурдуулж гэтэл юу ч хариулсангүй. За тийм байсан. Пилат энэ хүн яг хэн болоод хаанаас ирсэн юм бэ? Яг жинхэндээ энэ хүн хэн бэ? Тэр үнэхээр тийм том асуулт үүссэн байж таарна тийм ээ. Юудэчүүд Есүсийг тийм ээ. Пилат бол гэмгүү гэж байгаа. Гэтэл юудэчүүд болгүй бидний хууль байгаа. Тэр хуулиар харах юм бол энийг хороох ёстой, цааслах ёстой. Ягаад гэвэл өөрийгөө бурхны хүү гэсэн. Хүн өөрийгөө бурхан гэж хэллээ. Энэ бол бурхныг эсэргүүцэж байгаа хэрэг. Хуучин гэрэн дээр харах юм бол эзний нэрийг доромжилсон хүн тэр хүнийг чулуугаар шидэх ёстой гэж хэлж байна. Харин Есүс хүн байж бурхны хүү гэж хэлж байгаа учраас цааслах ёстой хүн юм аа. Энэ үгийг сонсоод Пилат бүр илүү айсан байгаа Есүсээс. Юудэчүүд Есүсийг янз бүрийн байдлаар харааж, зодож, ал гэж хэлж байгаа. Гэхдээ Есүс ганц ч үг өөрийгөө өмгөөлж хэлээгүй, тэнд нь цухалдаагүй. Тэр Есүсийг харж байсан Пилатын хувьд Есүсийн тэр зан чанар, Есүсийн тэр байгаа байр байдал огтоос ойлгогдохооргүй байсан байна. Тэр хэцүү зовлон дундаа хүртэл жаахан ч ултгаа ганхсан тийм байр байдал, тийм зан чанар байгаагүй. Тэр хүн яг хэн юм бэ?
Одоо Ромын домогт харах юм бол одоо бурхан хүний төрхөөр ирсэн төрсөн гэж тийм үлгэр домог байдаг тийм ээ. Пилат магадгүй бурхан хүний төрхөөр ирсэн биш байгаа. Тиймээс чи хаанаас ирсэн юм бэ? Чи яг өөрөө хий юм бэ гэж асуусан байна. Хаанаас ирсэн юм бэ? Есүс түүнд юу ч хариулаагүй. Пилат бол түүнийг мэдэх эрхгүй хүн байна. Тэгвэл өнөөдөр сэдв маань чи хаанаас ирсэн юм бэ? За энэ үгийн дагуу хамтдаа бодож үзэх гэж байна. Юдэчүүд Есүсийг бариад Ромоос ирсэн тэр захирагч болох, шүүгч болох тийм ээ. Одоо шүүгчл цаазын ял буулгахгүй хинч дур зоргоороо хорох боломжгүй. Учираас Есүсийг хорооё гэж байгаа бол Ромоос ирсэн тэр захирагч Пилат тэр хүн л одоо цаазын ялыг буулгах ёстой. Тийм учраас Есүсийг Пилатын өмнө аваачаад янз бүрийн худал хуурмаг юм явж Есүсийг зэрэг гомдол гаргасан. Гэтэл Есүс би хизээ тийм юм хэлсэн юм. Яаж тэгсэн юм гэж нэг ч үг хэлж байгаагүй. Чимээгүй зогсож байсан. Пилат түүнийг нь хараад гайхсан. Би хизээ тэгэж хэлсэн юм бэ? Би надад ямар гин байгаа юм бэ гэж ганц өгүүлбэрч болтугай өөрийгөө өмгөөлөх юм бол болно шүү дээ. Гэтэл бүр уруул наалтчихсан юм шиг тийм ээ. Юудэчүүд тэгэж одоо шазуур зугаад өөрийг нь эсрэг гомдлож өөрийг нь хороолгох гэж явж байхад нэг үгч өөрийгөө өмгөөлж хэлээгүй, тэндэн цугулдаагүй. Бас нүүрэнд нь ямар нэгэн тэр хүмүүсийн мэдэхгүй байгаа их ихэмсэг тэр сүр хүч байсан байна. Пилат бүржилүү айс. Тиймээс чи хаанаас ирсэн юм бэ гэж хэлж байгаа. Есүс ямар ч үг хариулж хэлдэггүй. Есүс тэр хүмүүсийн өмнө үнэхээр амар тайван, үнэхээр тэр зан чанар, тэр дүр төрхийг Пилат харсан. Түүний өмнө магадгүй Пилат өөрөө ч бас сүрдсэн байж таарна. Энэ хүн яг хий юм бэ? Гэтэл шүүлт явуулж байхдаа Пилатын эхнэр нь хүн явуулаад тийм ээ. За нэг юм хэлж өгдөг. Энэ Есүс гэдэг хүн өчтөр миний одоо зүүдэнд маань орж ирлээ. Түүнээс болж би ихэд шаналлаа. Энэ хүн зүгээр хүн биш байна. Энгийн хүн биш байна. Янз бүрийн түүнд битгий хий. Түүнд янз бүрийн буруу юм хийх юм бол өөрөө баларна шүү. Гэхдээ ингэж хэлээгүйсэн чи Пилат айж байгаа шүү дээ. Гэтэл эхнэр нь ингэж хэлэхээр бүр ч илүү айж таарна шүү дээ, тийм үү? За ойлголоо. Гэтэл Есүсийг суллах хэрэгтэй байгаа. Гэтэл юудэчүүд Есүсийг хороо гэж хэлж байсан. Тэдний хүсэж байгаа юмыг сонсч өгөхгүй бол Пилатын эсрэг ямар нэг юм хийж магадгүй юм. Тийм ээ? Пилатын эсрэг. За одоогийн үеэр хэлэх юм бол одоо бослог гаргадаг ч юм уу. Есүсийг гим нүгэлгүй гэж хэлэх үед нь за урдаас нь одоо хүч хэрэглэх. За өмнө самуун дэгдэж эхлэхийг харсан гэж гаддаг тийм ээ. Тиймээс Пилат Есүсийн тэр уг гарлын тухай чи хаанаас ирсэн юм бэ? Чи яг өөрөө хий юм бэ гэж асууж байгаа. Одоогоос 2026 жилийн өмнө Израилийн газар нутаг дээр онгон бүсгийн биеэр дамжуулж төрөөд 30 жилийн турш ядуу мужааны хүү бол төрсөн, өссөн байна. За тэгээд өөрийн ажлыг 3 жил хагасан турш тэр ядуу энэ ертөнцийн хуваар харах юм бол их л мэдлэг боловсралгүй тэр шавнараа 12 шавья дагуулад 3 жил хагасан турш ажиллаа хийж бурхныг гэрчээж бурхны сайн мэдээг тарааж өгсөн хүнийг амьлуулж уйман өвчнийг нь цэвэрлэж сохор хүнд хараа оруулж
янз бүрийн гайхамшигыг үйлдэж Есүс өөрийгөө Бурхны хүү гэдгээ хэлж байсан. Мика 5:2 дээр харах юм бол Ефратийн Бэтлехэм Юдагийн овгуудын чи өчүүхэн авч миний төлөө Израилийг захирах нэгэн чамаас гарах болно. Тэрээр эртнээс хийгээд мөнхөөс үүдэлтэй. Есүсийг ирэхээс 600 700 жилийн өмнөөс зөвнөгдсөн зүйл маань Юдагийн нутгийн Бэтлехэм тийм ээ. Бэтлехэм гэдэг бол үнэхээр жижигхэн тийм тосхон. Юдагийн дээдсийн дунд чи огтхон ч дор дусаа. Чи жижигхэн гэхдээ чи онцгой юм гэж байна. Ард түмэн минь болох Израилийг хариулах удирдагч чамаас гарах болно. Тэр удирдагч ирнэ. Тэрээр эртнээс игээд мөнхөөс үүдэлтэй. Мөнхөөс үүдэлтэй гэдэг чинь Бурханаас өөр байхгүй шүү дээ тийм үү? Тэрээр эртнээс игээд мөнхөөс үүдэлтэй. Бүр эртнээс мөнхөөс байсан тэр нэгэн хүний биетэйгээр төржсөн байна. Үнэхээр өчүүхэн тэр Бэтлехэм гэдэг тосгонд бидний мэдж байгаачлан Цэзэр тийм ээ Ромын эзэн хаан бүх ард түмнээ тооллого хийж явах тэр үед тэр өөрсдийнхөө нутг руу хүмүүс буцацгаасан байна. Мариач тэр Йосефтэй одоо суй тавьсан байсан. Тэр нутг нь болохоор Бэтлехэм байсан. Тэгээд яг тооллого явж явах үед Бэтлехэм рүү очсон байна. Маш олон хүмүүс угссан байсан учраас дэм буудал тэднийг хонуулах өөрөө байсангүй гэдэг. За одоогийн үеэр хэлэх юм бол одоо юу гэдгийг дэм буудал тийм ээ эсвэл зочил буудал очсон газар болгонд нь дүүрэн хүнтэй байсан. Гэтэл Мария аль хэдийн төрөх цаг нь болчихсон байсан. Гэтэл хаан ч очоод одоо Есүсийн төрөх газар байхгүйсэн. Яах чаргагүй дээ. Твш гэдэг нь одоо амтны тэр хоолны сав. Одоо үхрийн твш үү эсвэл адууны твш үү. За магадгүй адууны твш байсан баг. За тэр адуунуудыг аваачаад хийдэг тэр газар. Одоо тэр хомоол өнөрцсөн тэр хэвтэр дээр нь тийм ээ. Гэхдээ яах чаргагүй бүр тэнд үртэл байнга Есүс тэнд төрсөн байна. За тэгээд түүнийг даавуунд ороод тижээлийн онгоц дотор тавив. Тэгэхээр энэ тижээлийн онгоц гэдэг чинь одоо твш үстэй. Модоор ингээ ухаа тавьчихсан малын тижээлийн сав байдаг. Жижигхэн хөдөө Бэтлехемд. За дээрээс нь бүр амтны тэр саравчинд малын твшин дотор төрсөн тэр нэгэн хэн бэ? Тэрээр тэнгэр газрыг бүтээсэн Бурхантай адил нэгэн гэж хэлж байгаа. Филиппой 2:6 дээр харах юм бол тэрээр Бурхны дүр байсан. Бурхантай адилхан нэгэн байсан. Бурхантай тэгш байх гэсэнгүй. Харин өөрийгөө юучгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адилуулжээ. Хүн дүрхийг олсон тэрээр өөрийгөө дор дулгаж үхэлд загалмай үхэлд хүртэл дуулууртай байсан. Тэрээр эртнээс хийгээд мөнхөөс үүдэлтэй. Тэрээр төрөх газар байхгүй учраас амтны тэр хэвтэр дээр энэ бүр амтны тижээлийн твшинд хэвтэж байгаа юм. Тэр төдөрхийг бид бүхэн төсөөлж үзэх юм бол яаж тийм байж болох юм бэ? Энэ ертөнцийн Есүс ирээд Есүсийг угтан авах газар юу ч байгаагүй байна. Амьтад байгаа тэр амтны тэр малын тэр саравчинд тийм ээ амтны баас үнэрчсэн тэр твшин дотор хэвцэн гэдэг чи юу гэсэн үг вэ? Хамгийн өндөр тэр Бурхантай адил нэгэн хамгийн дордоос дор хүмүүсийн дундаж хамгийн дорд амьтдын байдаг тэр саравчинд байсан гэдэг чинь энэ ертөнцийн
Энэ ертөнцид үнэхээр амьтан мал мэт тэр үнэхээр дордоос дорд бохор газар юм. Хүмүүсээ та бүхэн төрөхдөө тийм ээ одоо эмнэлэгт төрсөн биз дээ. Эмч совилогч нараар харуулад л тийм үү? Малын сарвшин төрсөн хүн байна уу? Төсөөлөхийн чаргагүй зүйл байгаа. Бүгдээ бодож үзээрэй. Хамгийн өндөр ариун нэгэн хамгийн дорд тэр газар төрсөн. Тиймээс өөрийгөө дорд болгож үхэлд загалмай үхэлд хүртэл дуулууртай байсан. Загалмай дээр үхэх хүртлээ. Тэгэхээр Есүсийн үйлсэн тэр зүйл яагаад тийм байсан бэ? Яагаад тийм зүйл болсон бэ? Тиймээс Есүс Пилат Есүсийг яг хэн бэ гэдгийг бүр мэдэх аргагүй байж. Тэрээр үгсэн нэгнийг амьлуулж, уйман өвчний цэвэрлэж, сохор хүний нүдийг нээж, дүлийн хүний чихийг нээсэн. Бүгдийг нь Пилат мэдэж байгаа. Гэтэл тэр Есүсийг алж өг гэж байгаа хүмүүс ирээ. Загалмай дээр цовдол гэж байгаа. Энэ хүн яг юу буруу хийсэн юм бэ? Ямар хорон муу юм хийсэн бэ? Юу ч алгаа. Тиймээс Есүсийг амьд үлдээ гэж янз бүрийн арга зал хэрэгэлсэн гэтэл юудэчүүд хэрвээ та энэ хүнийг суллах юм бол Цэзрийн анд нөхөр биш ээ. Өөрийгөө хаан хэмээгч хүн бүхэн Цэзрийн дайсан мó. Тийм учраас та Цэзрийн анд нөхөр биш юм. Есүсийг алахын тулд янз бүрийн худлаа үний эмийг зохиогоод Бурхныг эсэргүүцэж байгаа. Хэрвээ та Есүсийг хороохгүй юм бол та ч бас адилхан Цэзрийн дайсан юм аа. Тэгэх юм бол хэрвээ Пилат тийм ээ. Үнэхээр зоригтой хүн байсан бол яах вэ? Та нар юу гэсэн бэ? Гэмгүй хүнийг алуулах гэж байсан бай. Одоо бүр намайг Цэзрийн дайсан гэж байна уу? Тэгвэл хэн нь өгөх үү гэдгийг харцгаая. Хэрвээ Пилат зоригтой хүн байсан бол тэгэх байсан. Гэтэл Пилат тийм зоригтой байж чадсангүй. Яаж хийж байгаа тэр ард түмний хүсэж байгаа тал руу нь сонсож. Одоо сүүлийн үеэр хэлэх юм бол бослого тэмцэл гарахгүй тулд Израилийн ард түмэн Израилийг бол Ром захирч байгаа. Гэхдээ захирахад үнэхээр төвөгтэй ард түмэн байгаа. Одоо тэр өөрсдийнх нь шашин тал дээр л жаахан л аясыг нь харахгүйгээр хөндчих юм бол болдоггүй. За тэгээд Есүсээс бүр хувьчлан асуусан чи Есүс ч өөрөө хариулдаггүй. Намайг танд тушаасан хүн нь илүү нүгэлтэй юм аа. Чамд ч гин байна. Гимгүй намайг өхүүлэхээр өгсөн тэр хүн ч илүү гин нүгэлтэй болно. Тэр хүмүүсийн гин нүгэл нь илүү их юм. Тэр үгийг хэлж өгсөн. Гэтэл бидний мэдж байгаачлан тэрээр Исая 7:14 дээр онгон бүсгүй хөл хөндтэй болж хүү төрүүлж түүнийг Иммануэль гэж нэрлэнэ. Есүсийг ирэхээс 700 жилийн өмнө Исая 7 дугаар бүлгийн 14 дугаар эшлэлээр зөгнөгдсөн байгаа онгон бүсгүйгээс төрнө. За мөн тэрээр Бурхны илгээсэн Месиа гэдгийг Бурхан урьдчилаад хэлж өгсөн байна. Исая 9:6 дээр харах юм бол бидний төлөө хөвгүүн төрж засаглал түүний мөрөн дээр байна. Тэрээр Бурхны хүү гэж дуудагдах болно гэсэн. Ингээд бүхий л засаглалын эрх түүн дээр байх болно. Есүс дээр байх болно. Есүсийг ирэхээс 700 жилийн өмнө ингээд зөгнөгдсөн байсан. За тэгээд Ром 9:5 дээр харах юм бол бүгдээр оршигч, бүгдийн дээр оршигч гэж байна. Бүгдийн дээр оршно гэдэг чинь бүх зүйлийг удирдан захирч байдаг гэсэн. Үрд мөнхөд мартагдах Бурхан мөн. Үнэхээр тийм ээ. Хүний бодлоор бол яасан ч ойлгохдохойгүй. За гэтэл
Юдэчүүд түүнийг мэдэлгүйгээр зүгээр л түүнийг. Ягаад тэгэхээр Есүсийг ингээ орхичих юм бол маш олон хүмүүс Есүсийг дагаад. Тэгээд Ромд янз бүрийн одоо хувьсгал гарах үедээ эсэргүүцлийн хөдөлгөөн, эсвэл тусгай тогтнолын хөдөлгөөн өрнүүлэх үе гэж юмэсэндээ Ромын цэргийг цуглуулад Израилийг дахин довтлох чинь билүү. За төв юм биш юм бол тэгвэл энэ Есүсийг бүр хороочих ёо гэж юдэчүүд бодсон байна. Тэгээ Иохан 6-ыг бүгдээрээ түр харцгаая. Иохан 6:61 дэх эшлэл. Иохан 6-гийн 61. Харин Есүс энэ талаар дагалдагчдынхаа дургуйтсан гүнгэнэлтгийг мэдээд тэдэнд энэ үг та нарыг бүдрүүлчих үү? Хэрэв хүний хүү өмнө нь байсан газар өөдөө дээш гарахыг харвал та нар яах вэ? За юу гэсэн үг вэ гэхээр Есүс би бол Тэнгэрээс бууж ирсэн амьд талхаа гэсэн. Шамдрын ч гэсэн үгүй. Есүс Тэнгэрээс бууж ирсэн гинүү. Хаяа сонин юм ярих юм аа. Шамдар нь түүнээс болж асуудал үүссэн байна. Тиймээс Есүс намайг Тэнгэрээс ирсэн гэх нь та нарт бүдрүүлэл болж байна уу? Танад асуудал болж байна уу? Тийм юм бол хүний хүү өмнө нь байсан газар өөдөө дээш гарахыг харуул та нар яах юм бэ? Есүс Тэнгэрээс бууж ирсэн гэдгийг баталж харуулахын тулд дээшүүд явахдаа шавнырынхаа нүдэн дээр явдаг. Төрөхдөө Юдэ нутгийн тэр Бэтлехэм төрсөн. Гэхдээ Юда нутгийн Бэтлехэм Юдагийн дээдсийн дунд чи огтхонч дорд бус. Ард түмүмийн мэлх Израилийг хариулах удирдагч чамаас гарах болно гэсэн. Тэрээр эртнээс игээд мөнхөөс үүдэлтэй. Мика 5:2 дээр Бэтлехемд нэгэн хүн ирнэ. Түүний уг гарал нь юу вэ? Анханасаа байсан нэг юм аа. Анханасаа байсан гэдэг чинь бурхнаас өөр байхгүй тийм үү? Бурхантай адилхан эцэг хүү ариун сүнс тэр гурлаар өшөж бурхан. Бидний ухаанаар бол бүгдийг нь ойлгох боломжгүй. Бурхан бол нэг гэхдээ гурлаар өшөгч. За тиймээс эхлэл 1 дээр харах юм бол Тэнгэр газрыг бүтээгээд Есүс ч бас тэнд байсан. За тэгээд Бурханы үгэнд харах юм бол бид дүрхийнхөө дагуу бидэнтэй адил хүний буй болгоё. Гэхдээ ганцаараа байдаг бол яагаад бид гэж ярих юм бэ? Бурхан гэдэг энэ еврей үгийг харах юм бол Элохим гэж хэлж байгаа. Энэ болохоор олон тоон дээр бичигдсэн гэдэг. Тэгэхээр бурхнууд биш. Тэгээ бурхан бол ганцхан эцэггүй ариун сүнс. Гурлаар өшөгч. Гэхдээ нэг бурхан. Өөрсдийнхөө дүрхийн дагуу хүнийг бүтээе. Үерээс хоошоо Бабел цамхгийг барих үед ч гэсэн Бурхны үгэн дээр алив бууцгаая. Тийм ээ? Бууцгаая гэж хэлж байгаа. Есүс ч бас Бурхныг харуулахын тулд бид мэдснээ ярьж, үзнээ гэрчилдэгэ. Тэгэхээр бид гэж байна тийм ээ? Бурхны байсуурнаас бид гэж хэлж байгаа. Тэгээд та нар үүнийг харддаггүй, хүлээн авдаггүй гэсэн юм. Бурхантай адилхан нэгэн учраас Есүс Тэнгэрээс ирсэн гэж хэлсэн. Гэтэл шавнар нь түүнд нь бүр гайхаж ингэж ярихгүй байвал зүгээрсэндээ ойлгохдохгүй байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Гэтэл Есүс би Тэнгэрээс бууж ирсэн гэдг нь та нарт бүдрүүлэл болж байна уу? Тэгвэл би өөртөө байсан газар руугаа өөдөө явахыг та нар харах юм бол яах юм бэ? Тиймээс Есүс Тэнгэр рүү явахдаа Чидүүн уулан дээрээс маш олон хүмүүсийн нүдэн дээр Есүс хамгийн сүүлийнхээ үгийг хэлээд Есүсийн биеийн газраас багаар салсаар Тэнгэр рүү өргөгдсөн байна. Тэгээд Үйлс 1:11 дээр харах юм бол Есүс Тэнгэр рүү явахыг харсан байна. Үйл тийм ээ? Үйл байсан. Тэр үйл рүү Есүс алга болсон байна. Гэтэл хүмүүс тэр Тэнгэр рүү хараад байсаар байсан. Гэтэл цагаан өмсгөлтэй хоёр хүн зогсоод та нар юун Тэнгэр ширтэн вэ? Тэрээр явсныхаа дагуу иргэн ирнэ. Эрэхтээ
хүнээр төрхийн тулд Бэтлехемд төрсөн тийм ээ. Гэхдээ явхдаа тэнгэрөөд явсан байна. Дахин ирэхдээ яг л явсан шигээ иргэн ирэх болно. Тэр бурхан учраас. Иохан 7-г төр харцгаая. Иохан 7-гийн 27. Иохан 7-гийн 27 29 сүртэл би уншия. Гэлээч энэ хүн хаанаас ирснийг бид мэднэ. Харин Христийг ирэхэд түүнийг хаанаас ирэхийг хэн ч мэдэхгүй гэцгээж байлаа. Есүс сүм дотор сургахдаа хашгиран та нар намайг мэднэ. Бас хаанаас ирснийг минь ч мэднэ. Гэвч би өөрөөсөө ирээгүй бөгөөд намайг илгээх чинь үнэн юм. Та нар түүнийг мэдэхгүй. Би түүнээс ирсэн тул би түүнийг мэдэх бөгөөд тэр намайг илгээсэн гэсэн. Есүс Тэнгэрээс бууж ирсэн гэтэл шавнар нүртэл бүр гайхаад тэр үгэнд итгэж чадаагүй байсан. Тиймээс Есүс би Тэнгэрээс ирсэн гэдгээс болж та нартай шивнэлдэж байна уу? Би өөрөө ирсэн бишээ бурхан намайг илгээсэн. Та нар түүнийг мэдэхгүй, бурханыг мэдэхгүй. Тэгмээ юудэчүүд бурханы сонгогдсон ард түмэн мөн ч бурханыг мэддэггүй. Та нар түүнийг мэдэхгүй, харин би мэднэ. Гэвч би өөрөөсөө ирээгүй бөгөөд намайг илгээх чинь үнэн. Тийм ээ? Тэр бурхан намайг илгээсэн, бурхан аав минь илгээсэн. За ингэж айлдаад Тэнгэрээс ирсэн гэдэг тэр үннийгээ батлан хэлхийн тулд Жидэн уулан дээр маш олон хүмүүсийн нүдэндээ тэнгэрөд өргөгдсөн баг. Тэгээд хоёр тэнгэр илч ирээд та нар юунд тэнгэрөд ширтэн вэ? Тэрээр явсан. Гэхдээ явсан шигээ тэрээр иргэн ирэх болно. Захария 14-ийн 4-дөр харах юм бол Есүс энэ газар дээр агаар мандал бууж ирэхдээ тэр Жидэн уулан дээр ирсэн газартаа ирэх болно. Жидэн уулан дээр гიშгнэ. Ариунтнууд түүнтэй хамт байна. Маш олон аврагдсан итгэгч ариун хүмүүс эзэн энэ агаар дээр залран ирэх үед хамтдаа ирэх болно гэсэн байна. Есүс хаана ирж, юу хийж, хаашаа явсан бэ гэдгийг мэднэ гэдэг бол үнэхээр чухал зүйл байна. Өнөөдөр үнийг их сайн дамжуулан хэлэх хэрэгтэй. Иохан 7 дугаар бүлгийг зүр харцгаая. 7-гийн 27. Гэлээч энэ хүн хаанаас ирснийг бид мэднэ. Харин Христийг ирэхэд түүнийг хаанаас ирэхийг хэн ч мэдэхгүй гэцгээж байлаа. Юдэчүүд Христ ирэхийг хүлээж байсан Месиа. Гэхдээ Христ ирэхдээ хаанаас ирэхийг нь мэдэх хүн гэж байхгүй. Гэтэл энэ хүн Бэтлехемээс ирсэн гэдгийг бид мэднэ. Бүр төрүүлсэн ээж нь ч байна, дүү нар нь ч бидний дунд байна. Яаж өөрийгөө Тэнгэрээс ирсэн гэж хэлж байна вэ? Есүсийг мэдхийн үед мэдэж байна. Гэтэ яг зөв мэдэхгүй байна. Зүгээр л өнгөцхөө буруу мэдэж байгаа юм. Иохан 8-ыг түр харцгаая. 8. 8-ийн 14. Иохан 8:14 Есүс хариуд тэдэнд хэдийгээр би өөрийнхөө тухай гэрчилж байгаа ч гэрчилж минь үнэн байна. Учир нь би хаанаас ирснээ хаашаа явахаа мэднэ. Харин та нар миний хаанаас ирснийг мөн хаашаа явахыг мэдэхгүй. Есүс хаанаас ирж хаашаа явахыг та нар бол мэдэхгүй. Гэхдээ би бол мэднэ гэсэн. За бас 21 дээр харъя. 21 Есүс тэдэнд дахин би явна. Та нар намайг ирсээр нүглийнхээ дотор үхнэ.
Би хаашаа явна та нар тэнд очиж чадахгүй гэж айлдав. Тэгтэл юудэчүүд би хаашаа явна та нар тэнд очиж чадахгүй гэж хэлснээрээ тэр өөрийгөө егүүтгэх гээгүй байлтай. Гэв Есүс тэдэнд та нар доороос би дээрээс юм. Та нар энэ ертөнцийн би энэ ертөнцийн биш. Есүс нүглийнхээ дотор үхнэ. Би хаашаа явна та нар тэнд очиж чадахгүй. Миний хаашаа явах газар та нар очиж чадахгүй. Энд чинь Есүсийн очисон газар бол Бурхны улс шүү дээ, тийм ээ? Есүсийн очих газар очиж чадахгүй гэдэг чинь өөр хаашаа явах юм бэ? Тамаас өөр явах газар байна уу? Би хаашаа явна та нар тэнд очиж чадахгүй. Юудэчүүд энэ юу ярьж байна? Өөрийнх нь очисон газар очиж чадахгүй гэж байгаа юм чинь өөрийгөө егүүтгэх гэж байна уу да? Үхнэ гэж байгаа юм болов? Гэвч Есүсийн хэлж байгаа үг юусоо ойлгох боломжгүй байсан байна. 23 дээр Есүс тэдэнд та нар доороос би дээрээс юм. Та нар энэ ертөнцийн би энэ ертөнцийн биш. Тиймээс би та нар нүглийнхээ дотор үхнэ гэж та нарт хэлсэн. Хэрв та нар би байгаа гэдэгт итгэхгүй бол та нар нүглийнхээ дотор үхнэ гэлээ. Тийм ээ, намайг Бурхны илгээсэн Христ Месиа гэдэг үннийг мэдэхгүй бол та нар өөрсдийнхөө нүгэл дотроо үхнэ. Миний очих газар та нар очиж чадахгүй. Энэ үнэхээр аимшигтай үг байгаа. Юудэчүүдээ үнэхээр аимшигтай үгүй юу гэдгийг ч мэдэхгүй байгаа юм. Тиймээс Есүс итгэдэг гэдэг олон хүмүүс одоо ч тийм ээ Христийн тухай баттай мэдэхгүй. Христийн ам ба тэр зан чанарын тухай хол түнтэй холбогдож чадаагүй. Юудэчүүдтэй адилхан Есүсийг баттайгаа таньдаггүй. За нэг юм бол миний очих газар та нар очиж чадахгүй. Иохан 17-гийн 3 дээр харах юм бол цорын ганц үнэн бурхан тийм ээ мөнх ам гэдэг чинь хамгийн түрүүнд цорын ганц үнэн бүтээгч бурхныг мэдээд тэгээд тэр бурхны илгээсэн Есүс Христийг мэдэх нь мөнх ам юм аа гэсэн. Бурхныг мэдээж бурхны илгээсэн Христийг мэднэ. Энэ бол мөнх ам юм. Есүсийн их уг гарлын тухай баттай мэдчихэж бид мөнхийн ам ба бурхантай тэр зан чанарын хувьд холбоотой болж чадна. Бурхныг мэдээж Есүс Христийг баттайгаар мэдэх үед мөнхийн ам бас бурхантай тэр сүнслэг зан чанарын холбоотой болно. Хүмүүс бурхныг мэдээж Есүс Христийг мэдж байж Есүс хаанаас ирж яагаа загалмаа дээр үхэж дахин амьлаад бас хаашаа явсан бэ гэдгийг мэдж байгаа бол тэр Есүс дотор өөрийнх нь мөнхийн хувь тавилан тэрэнд олдох болно. Есүс хаанаас ирж юу хийгээд хаашаа явсан бэ гэдгийг мэднэ гэдэг чинь Есүсийн уг гарлыг мэднэ. Бидний сүнсний маань хувь тавилан, сүнсний маань амьтай шууд холбоотой юм. Түүнийг мэдэх хэрэгтэй. Есүс хаанаас ирээд хаашаа явсан бэ? Энэ ертөнцийн бүхэл хүмүүс тэр асуудлыг тайлах ёстой асуудал байна. Хэрвээ энэ мөнийг тайлахгүй байх юм бол болохгүй. Үнэхээр чухал. Есүс хаанаас ирж юу хийгээд бас хаашаа явсан бэ? Бид нэр мэдж байгаа шүү дээ, тийм ээ. Библиэр дамжуулаад Бурхны нэгүслийг ухаарсан хүмүүс Есүс хаанаас ирж яагаад ирсэн? Энэ ертөнцийн дээр ирээд юу хийсэн? Бас хаашаа явсан бэ гэдгийг мэднэ. Тэр Есүсийн ирсэн болон Есүсийн хийсэн зүйлийг Есүсийн явсныг бидний ам ба мөнхийн хувь тавилантай маань шууд холбоотой байна. Тиймээс бид өөрсдөө тийм ээ хаанаас ирсэн бэ? Есүс хаанаас ирсэн бэ? Бид нар ч ихсэн хаанаас ирсэн бэ? Бас
бид мөн цаашдаа хаашаа явах вэ? Есүсийг баттай л мэдчих юм бол өөрийгөө ч гэсэн тэр дотор өөрөө холбоотой байдаг учраас өөрийнх нь тэр мөнхийн хувь тавилантай шууд холбоотой байж идэг. Есүс Бурханаас ирсэн, Бурханы хүслийн дагуу золилтын тэр үйл ажлыг хийгээд бүгдийг дуусгаад Бурхан руу явсан. Есүс хаанаас ирж юуны төлөө амьдарч хаашаа явсан бэ гэдэг асуудал байж байна. Энэ бол бидний мөнхийн сүнсний маань хувь тавилантай шууд холбоотой. Иохан 16 дугаар бүлгийг дөр харцгаая. 16-гийн 28 харцгаая. Иохан 16-гийн 28. Хамт уншицгаая. Би эцгээс гарч ертөнцид ирсэн. Би ертөнцийг дахин орхиж эцэг өдөө явна гэж айлдлаа. Есүс шавнартаа ингэж хэлсэн байна. Би эцгээс гарч ертөнцид ирсэн. Би ертөнцийг дахин орхиж эцэг өдөө явна. Бас түүний өмнө 27 дугаар ишлэлийг хамт уншъя. Яагаад гэвэл та нар намайг хайрлсан бөгөөд Бурханаас ирсэн гэдэгт итгэсэн учраас эцэг өөрөө та нарыг хайрладаг юм аа. Есүсийн үгэн дээр Бурханаас ирсэн гэдэгт маань та нар итгэдэг учраас тийм ээ шавнартаа хэлж байгаа. Шавнар нь итгэсэн. Есүсийн үгээр дамжуулаад Бурханаас ирсэн гэдэгт нь итгэсэн. Эцэг өөрөө та нарыг хайрладаг юм аа. Бурханаас ирсэн юу хийж бас Бурхан руу явсан тэр үнд итгэнэ гэж Есүст итгэж байгаа юм. Түүнд итгэж байгаа хүн Бурханы тийм хүнийг Бурхан хайрладаг. Бид тэр үнд итгэдэг үстэй. Есүсийн ертөнцийн дээр ирээд хийсэн бүхий зүйл бол бүгдээрээ бидний төлөө өөрсдийн маань төлөө хийсэн зүйл байна. Есүс хаанаас ирж юу хийгээд юуны төлөө амьдарч байгаа таашаа явсан бэ гэдгийг бидний хувь тавиланд үнэхээр баталгаатай хариултыг өгсөн байна. Бурханаас ирсэн гэдэг нь тийм ээ ирээд бидний сүнсийг аварч Бурхан руу буцсан. Биднийг авраад Бурхан руу дагуулan явахын тулд тэгсэн баг. Бурхан хүн шиг болсон гэдэг чинь хүнийг Бурхантай адилхан болгохын тулд байна. Есүсийн ертөнцийн ирээд хийсэн бүхий зүйл бол бидний төлөө хийсэн зүйл. Тийм үстэй. Биднийг аврахын тулд биднийг аврахаар ирсэн байна. Бас Бурхан руу явсан байна. Одоо Бурханы тэр нэгүслийг ухаан аврагдсан хүмүүс Есүстэй адилхан Бурхан руу явах болно. Бурханаас ирсэн Бурхан руугаа буцна. Иохан 14-ийн 6 дээр харах юм бол зам үнэн ам бол би байгаа юм хинч надад дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй. Есүс Бурхан руу явах зам юм гэж хэлж байгаа. Би бол зам. Хүн гимнүглээсээ болж Бурхан руу явах зам нь тасарсан байсан тийм ээ. Гэтэл Есүсийн ертөнцийн дээр ирээд тэр гимнүглийг нь өмнөөс нь золиод дахин амьлаад Тэнгэр өдөө өргөгдөөд тэр Бурхан руу явах зам нь нээгдсэн байна. Хинч надад дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй. Бид нэр тэр Бурханы нэгүслийг ухаан итгэснээрээ бидний гэм нүгэл золигдож Есүсийн явсан тэр газар руу бид ч гэсэн хамтдаа явах болно. Тэгэхээр Христэд итгэгч бид нар тийм ээ бид ч бас Бурханы дүрлэрхийн дагуу бидний бүтээсэн нэгэн Бурхан учраас бид нар ч бас Бурхан руу явах болно. Яагаад явсан бэ? Аврагдаад ирсэн. Есүс аврах гэж ирсэн. Бид аврагдахын тулд ирсэн байна. Аврагдах юм бол Есүсийн явах газар руу бид ч явах болно мөнхөд. Тиймээс бид нэр хаанаас ирж юуны төлөө амьдарч байгаад хаашаа явах вэ гэдэг нь
Есүс бидэнд баталгаатай хариултыг нь өгнө. Тэрээр Бурхны дүр байсан ч гэсэн. Харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адилуулжээ. Есүс бол хүн биш. Бурхан хүнтэй адилхан болсон баг юм. Яагаад вэ? Хүнийг авраад хүнийг Бурхантай адилхан болгох гэж юм. Есүс Тэнгэрээс бууж ирэн энэ ертөнцийн газрын бүх хэлгийн нүглийг золиод Тэнгэр өдөө явсан. Биднийг авраад Бурхан руу дагуулan явахын тулд юм. Есүс Тэнгэр өд явсан байна. Гэтэ Есүс энэ ертөнцийн ирээд юу хийгээд хаашаа явсан бэ? Бидэнтэй шууд холбоотой зүйл. Пилат бол чи хаанаас ирсэн юм бэ? Мэдхийг хүссэн. Гэтэл Есүс хариулж өгөөгүй. Одоо ч гэсэн маш олон Есүст итгэдэг хүмүүс Есүсийн яг уг гарлын тухай сайн мэддэггүй. Яагаад хаанаас ирсэн бэ? Юу хийсэн бэ? Бас түүний дээр хаашаа явах вэ? Тэрийг өөртөөгөө шууд холбоотой гэдэг тэр үннийг мэддэггүй байна. Тэнгэрээс ирсэн Есүс гэмтнийг аварж Бурхан руу дагуулan явах гэж ирсэн баг. 1-р Петр 3-аас харцгаая. 3:18. 1-р Петр 3-ын 1-р Петр 3:18. Хамт уншъя. Учир нь Христ ч нэг удаа нүглийн төлөөнөөс үхэж биднийг Бурханд аваачихын тулд зөвхөн зөвд бусыг оруулсан. Ингэхдээ мах болод үхэж сүнсэнд амьлуулагдав. За Христ ч нэг удаа нүглийн төлөөнөөс үхсэн. Бүх ертөнцийн гмийн төлөө нэг удаа Есүс үхснээр бүх ертөнцийн нүглийг мөнхөд золисон байна. Адам гэдэг нэг хүн гим нүгэл хийгээд тэр гим нүгэл ертөнц рүү орж ирсэн. Есүс гэдэг нэгэн бидний гимний өмнөөс үхэж үхснээр ганц өдрийн дотор тэр газрын нүг хилэнцгийг би зайлуулнаа гэдэг тэр үгийн дагуу тийм ээ. Зөвд бусыг оруулсан. Бидний гимний өмнөөс үхсэн байна. Зөвд бусыг оруулсан. Бидэн шиг гэмтнийг орлохын тулд бидний авах ёстой харал ба шүүлтийг эзэн загалмай дээр үгснээр бүгдийг дуусгасан байна. Биднийг Бурханд аваачихын тулд Есүсийн хийсэн энэ зүйл нь биднийг аврахын тулд Бурхны өмнө авч явахын тулд Есүс тэгсэн ба. Үнэхээр гайхалтай зүйл биш үү? За Еврей 10-ын 20-ыг түр харцгаая. За яг 1-р Петрийн урд байгаа. Еврей 10-ын 20 за хамт уншъя. Махбод болох хөшгөөрөө дамжуулан түүний нээсэн шин амьд замаар ариун газарт нэвтрэн орох итгэл байгаа тул. За тэр зам гэдэг ямар зам бэ? Бурхан руу явах зам. Бурхан руу явдаг тэр хурдлын зам ингээд нээгдчихсэн байж байна. Тэр зам гин нүглээс болоод хаагдсан байсан Есүс агалмай дээр үхснээр тэр зам нээгдсэн байна. Махбод болох хөшгөөрөө дамжуулан түүний нээсэн шин зам. Тэгэхээр энэ хөшиг гэдэг чинь Израилийн ард түмэн тэр ариун өргөө бий тийм ээ. Ариун газар гэж байгаа. Бурхны оршин буй газар гэж бүр ариунаас ариун газар гэж байгаа. Дотоод ариун газар. Ариунаас ариун газар руу орох үед Израилийн тэр ахлах тахиж жилдээ нэг удаа 7 сарын 11-нд бүх израильчуудын хийсэн гэмээс болж хон юм уу эсвэл ямаа нядлаад тэр цусыг нь аван тэр ариунаас ариун газар руу ороод 10 хууль байдаг тэр авдрын тааган дээр цацдаг. Яагаад гэхээр 10 хуулийг зөрчсөн тэр төлөөс нь үхэл юм аа гэдэг. Тэр цусыг нь цацдаг байна 7 удаа цацсан. За ингээд израильчуудын гим нүгэл уушлагддаг байсан. За ингээд дахиалж тэндээс гараад тэр өдрөөс ахуулан хийгдсэн гим нүгэл нь түүний дараагийн золилтон дээр болдог. За инхээр
Ариунаас ариун газар гэдэг бол Бурхны өмнө үнэхээр ариун байдлыг хэлж байна. Тэр ариунаас ариун газарт орсон ахлах тахилч бидний ахлах тахилж болох Есүсийг хэлж байгаа. Тэр гэрээний авдар дээр цус цацаа гэдэг чинь Есүс загалмай дээр үхэж Бурхны хуулийн өмнө тэр золилтон болж байна. Нэг удаагийнхаар дууссан гэсэн. Нэг удаагийнхаар дуусаагүй бол еврей эстээр харах юм бол жил бүр тийм ээ Есүс байнга л үхээд байх хэрэгтэй болно. Гэтэл нэг удаагийнхаар мөнхийн золилтыг агуулan нэг мөсөө орсон. Тиймээс Еврей 10-ын 20 дээр харах юм бол тэр зам бол гэсэн. Бурхан руу очих тэр зам. Махбод болох хөшгөөрөө дамжуулан түүний нээсэн шинэ амьд замаар ариун газар нэвтрэх орно. Тэгэхээр тэр хөшиг болох Бурхан болон хүний дунд байсан тэр хаалт байж байгаа. Матай 27 дээр харах юм бол сүмийн хөшиг, Иерусалим дахь ариун өргөөний хөшиг, дээрээсээ доош хүртэл хоёр хэсэг болон цуурсан гэж. Энэ юу вэ? Бурхан ба хүний хооронд хаагдж байсан тэр хаалт үгүй боллоо. Махбод болох хөшгөөрөө дамжуулан түүний нээсэн шин амьд зам Есүс загалмай дээр үгснээр Бурхан ба бидний дунд байсан тэр хааж байсан тэр хөшиг үгүй болсон байгаа. Есүс түүнийг урсан байна. Тэр махбод болох хөшгөөрөө дамжуулан түүний нээсэн шин амьд зам хөшиг гэдэг нь махбодыг хэлж байгаа. Есүсийн тэр махбод нь үгснээр жаалаа Есүсийн цээжинд зооглож бүхэл ус цус нь урсаж тэгээд тэр хөшиг хуваагдсан байна. Бурхан руу явах зам нээгдсэн байна. Нэг удаагийнхаар мөнхийн золилтыг биелүүлсэн байна. Иохан 14-р бүлгийг түр харцгаая. Иохан 14 Иохан 14-ийн 3 14-3-ыг хамт уншийе. Би явж та нарт орон байр бэлтжих хөл дахин ирж та нарыг өөртөө авна. Би хаана байна? Та нар мөн тэнд байх болно. Есүс үхээд тэнгэр өөд аваа чигдэн гэдгээ за хэлэнгээ. Явж та нарт орон байр бэлтжих гэсэн. Орон байр бидний байх газрыг бүгдийг бэлдээд дахин ирж та нарыг өөртөө авна. Би хаана байна? Та нар мөн тэнд байх болно. Есүсийн очисон газар бид ч очин Есүсийн байгаа газар бид нар ч гэсэн тэнд байх болно. Есүс бидний төлөө бидний гмийг зольж дахин амьлаж бидний Бурхны өмнө аваач болно. Биднийг аварсан эзэн маань Бурхны өмнө очно гэдэг чинь. Эзний байгаа газар биднийг ч гэсэн дагуулan явах болно. Түүний зөвлөлт юм. Тиймээс би хаана байна? Та нар мөн тэнд байх болно гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр эзэн байгаа газарт эзэнтэйгээ хамт мөнхөд амьдрах болно. За тэгээд Иохан 16-гийн 27 дээр түр харъя. Иохан 16-гийн 27 27-28 за би уншия. Яагаад гэвэл та нар намайг хайрлсан бөгөөд Бурханаас ирсэн гэдэгт итгэсэн учраас эцэг өөрөө та нарыг хайрладаг юм. Би эцгээс гарч ертөнцөд ирсэн. Би ертөнцийг дахин орхиж эцэг өөдөө явна гэж айлтлаа. Чавнар нь одоо та зөвлөл ашиглалгүй шууд ярьж байна. Есүс эзэн Бурханаас ирсэн гэдэгт итгэсэн учраас эцэг өөрөө та нарыг хайрладаг. Есүс Бурханаас ирээд Бурхан руу явна. Бурханаас ирээд авралын ажлыг гүйцэлдүүлээд Бурхан руу явна. Тэнд итгэж байгаа хүн Бурхан тэр хүнийг хайрлана гэсэн. Эцэг өөрөө та нарыг хайрладаг юм. Би эцгээс гарч ертөнцөд ирсэн.
Би ертөнцийг дахин орхиж эцэг өдөө явна гэж айлдлаа. Шавнар нь тийм ээ. Одоо бол та зүүрлэлгүйгээр шууд ярьж байна. Бид нар ойлголоо. Ингээд энэ асуултууд нь тайлагдсан. Бид нар ч гэсэн Есүсийн утсан газар бид нар ч очих болно. Номлогчийн үгс 12-ын 7 дээр харах юм бол би энэ нүрд байсан газар шороондоо буцаж махад өгөх юм бол буцаж шороондоо очино. Амь хаан сүнсэн үүний өгсөн бурхандаа буцах боллоо. Махад нь шороондоо буцна, сүнс нь бурхан руугаа явна. Тиймээс Йов 19:26 дээр арьс минь дараа нь өгдөглөө. Устгагдсан хойч. Чимээ үхэх юм бол тийм ээ шороо руугаа буцнаа. Устгагдсан хойч. Би мах бодороо бурхныг харах болоо. Махад үхээд шороо руу буцах үед сүнс нь махадаас гараад бурхантай уулзна. Амос 4:12 дээр бурхантайгаа уулзах бэлтгэх тун. Энэ үнэнд итгээд аврагдсан хүн бурхантай уулзах баталгаа байж байгаа юм. Эрхэн байж байгаа юм. За итгэнэ гэдэг чинь энгийн тийм ээ. Бурхан Есүс гэж хэмбэ бурхнаас ирсэн. Яагаад аврахын тулд. Тэр бурхны дүр байсан харин өөрийгөө юучгүй болгоод хүнтэй адилхан болсон. Хүний дүр төрхөөр ирсэн. За тэгээд бүх ертөнцийн гмийг загалмай дээр үхснээрээ тэр гмийг зойлож, дахин амьлаж, дахин бурхан руу явсан. Бурханаас ирсэн. Авралын ажлыг гүйцэлдүүлсэн бурхан руу буцсан. За бид нар ч бас бурханаас ирсэн юм уу? Бурхан бүтээсэн шүү дээ. За тэгээд гим нүгэл дотор амьдарч байсан учраас бурхан руу явах аргагүй байсан. Гэтэл Есүс гим нүгэлгүй тэр нэгэн Тэнгэрээс ирээд бидний гмийг мөнхөд зойлон за тэгээд бурхан руу явсан гэдэг чинь аврагдсан бүхий л хүмүүс бурхан руу дагуулan явахын тулд байна. Есүсийн хийсэн тэр бүхий л зүйл нь бидний мөнхийн хувь тавиланг шууд холбоотой зүйл байгаа. За тиймээс бид нар тийшээ очино. Мөнхөд. Иохан 17-гийн 25 түр харцгаая. Иохан 17-гийн 25 хамт уншия. Зөвхт эцэг минь ертөнц таныг мэдэхгүй боловч би таныг мэддэг. Түүнчлэн та намайг илгээснийг тэд мэддэг билээ. Есүс зөвхт эцэг минь ертөнц таныг мэдэхгүй боловч би таныг мэддэг. Энэ ертөнц Есүсийг мэдээгүй юм уу? Итгээгүй тэр хүмүүс Израилийн ард түмэнч мэдээгүй байна. Одоо ч гэсэн израильчууд Есүс Тэнгэрээс ирнэ. Бурхны илгээсэн Месиа гэдгийг мэддэггүй. Юудэчүүд шинэ гэрээнд ерөөсөө итгэдэггүй гэж байна. Би нэрийг тань тэдэнд мэдүүлсэн бөгөөд мэдүүлэх болно. Ингэснээр намайг хайрлсан таны хайр тэдний дотор би ч бас тэдний дотор байх юм гэлээ. Тэгэхээр Есүс Бурханаас ирээд авралын ажлыг гүйцэлдүүлээд Бурхан руу явсан. Есүс бидний зам маань болсон байна. Зам. Үнэн ам бол би байгаа юм аа. Хинч надаар дамжилгүйгээр эзэгдэх хүрэхгүй. Есүс Бурханд хүрэх тэр хурдны замыг нээсэн байна. Бид нар тэр замаар одоо явж байгаа. Тэгэхээр Бурханаас ирсэн тэр үнэнд итгэсэн нэгэн тэр нэг нь Бурхан хайрладаг. Гэдэг чинь аврагдсан бүхий л ариун хүмүүс шүү дээ, тийм үү? Есүс итгэнэ гэдэг чинь бид нэр Есүс Бурханаас ирсэн Бурханы цорын ганц хүү. Тэгээд ирээд зорилтыг гүйцэлдүүлээд тэгээд Бурхан дахин амьлан Тэнгэр өдөр өгсөн гэдэг тэр үнэнд итгэдэг үстэй, тийм ээ? Тэгээд бид нар ч гэсэн энэ үнэнд итгэх үед Есүсийн явсан тэр газар руу явна. Пилат Есүс чи хаанаас ирсэн юм бэ? Пилат өөхөх хүртлээр үнийг мэдээгүй. Есүс бол хэлээгүй тийм ээ. Үнэн гэж юу юм бэ? Түүнд нь ч хариулаагүй.
Пилат Есүс хаанаас ирсэн бэ гэдгийг мэдхийг хүссэн. Есүс харин түүнд хариулж хэлээгүй. Тиймээс түүнийг эцэст нь мэдлэгүүгээр өгсөн байж таа. Мэдлэгүүгээр өгөх юм бол би хаашаа явна? Та нарт очиж чадахгүй. Тэг гисэн биз дээ. Иохан 8 дээр түр харцгаая. Иохан 8. Иохан 8-ийн 24. 8:24 байна. Хамт уншъя. Тиймээс би та нар нүглийнхээ дотор үхэн гэж та нарт хэлсэн. Хэрв та нар би байгаа гэдэгт итгэхгүй бол та нар нүглийнхээ дотор үхэн гэлээ. Би та нар нүглийнхээ дотор үхэн гэж та нарт хэлсэн. Тэгэхээр би байгаа гэдэгт итгэхгүй бол Месиа гэдэгт нь тийм ээ бидний авралын тулд үхэж дахин амьлаж үхлийн эрх мэдлийг ялж түүний биелүүлсэн гэдэг үнэнд итгэхгүй байх юм бол та нар нүглийнхээ дотор үхнэ. Итгэхгүй бол эзэнтэй хамаагүй. Итгэхгүй байх юм бол би хаашаа явна? Та нар тэнд очиж чадахгүй. Үнэхээр аимшигтай үг байгаа. 21-ийг бас хамт уншъя. Есүс 21 байна. Есүс тэдэнд дахин би явна. Та нар намайг ирсээр нүглийнхээ дотор үхэн. Би хаашаа явна? Та нар тэнд очиж чадахгүй гэж айлтав. Үнэхээр аимшигтай үг байгаа. Би хаашаа явна? Та нар тэнд очиж чадахгүй. Эзний очисон газар очиж чадахгүй бол хаашаа явах вэ? Матай 25:41 дээр харах юм бол парадокс да надаас зайл. Диавол болоод түүний элч нарт бэлтгэсэн мөнх галд ор. Тамийн галд ороо. Эзний байгаа газарт очиж чадахгүй бол тамаас өөр очих газар үлдээгүй. Эзэн энэ ертөнцийн ирээд бидний гин нүглийг золиж дахин амьлаж биднийг одоо илүү баталгаажуулж тэнгэр өдөргөгдөж аварж өгсөн байна. Бидний бурхны өмнө авж явахаар болсон. Есүс бидний төлөө хийсэн зүйлс. Бидний гин нүглийг золиж Есүс тэр алдар суу дотроо орно гэдэг чинь биднийг авраа зогсохгүй. Бид нар ч бас бурхны алдар суунд орохын тулд эзэн тэр бүх зүйлийг биелүүлсэн байна. Тиймээс чи хаанаас ирсэн юм бэ? Эзэн хаанаас ирсэн бэ гэдгийг, юу хийсэн бэ, хаашаа явсан бэ гэдгийг бидний авралтай шууд холбоотой. Бидний эзний очисон газар бид ч очино. Миний байгаа газар та нар ч гэсэн байх болно. Эзний байгаа газар бид нар ч гэсэн тэнд мөнхөд амьдрах болно. 1-р Тесалоник 4:16 дээр харах юм бол учир нь тушаалын ухаа тэргүүн тэнгэр элчийн дуу ба бурхны бүрээнээр эзэн өөрөө тэнгэрээс бууж ирнэ. Хамгийн дөрөнд ирэхдээ Бэтлехемд тэр дорд өдрөхөөр ирсэн бол энэ ертөнц үлтон хайсан бидний аврагч эзэн агуу алдар сүрхүү чадлаар дахин гарч ирнэ. Есүс дахин ирэхдээ тэнгэр элч нараа бурхны алдар суу дотор аюуншигтайгаар ирэх болно. Христ дотор хүгсэл итлэл амьлна. Дараа нь амьд үлдэх бид тэдэнтэй хамт агаарт эзэнтэй уулзахаар үүлэн дунд өргөдөж түүнтэй тийхүү эзэнтэй өргөж хамт байх болно. Эзэн ирэх юм бол биднийг дагуулan яваад тэр өдөр тэнд мөнхөд эзэнтэйгээ хамт байх болно. Дахин салахгүй, хагацхгүй. Бид нар тэр алдар сууд найдвар дотор амьдарч байгаа. За энэ ойрох дорнод гарч байгаа дайныг харах юм бол өмнө байсан дайнуудаас тис ондоо байгаа юм шиг байна. Юугаараа ондоо вэ? Библиэлд гарч байгаагаараа. Изекэл 18-д гарч байгаа төгсгөлийн дайн. Орос Израилийг довтлон тэр бичээстэй байгаа. Умардын хамгийн аслагдсан хэсгүүдээс Рош. За Орос Израиль руу дайрахад тэрний
Одоо бүр тэргүүн өнгөнд явах улсууд байна. Хамгийн дөрөнд явах улсууд Перс гэж гарч байгаа. Ираныг хэлдэг Перс гэсэн. Өөрсдийнхөө тэр улсын нэрийг Иран гэж солисон байгаа. За жаахан байж байгаад магадгүй энэ Путиныг амьд байх үед энэ зүйл болох юм шиг байна. Путин яагаад Украин руу тиймээ довтлоод маш олон цэргүүд, Орос цэргүүд өгсөн. Цэргүүд ч гээ зогсохгүй юу? Олон хүмүүс өгсөн. Мэдээж украинчууд гэсэн олон хүмүүс өгсөн. Яагаад ийм юм хийвэ? Хамгийн зөвлөд Орос Израиль руу довтлох үед яагаад явах вэ? Үхэхийн тулд яв. Бурхан эрүүнд чинь дээгэнүүд зоож гаргаж авчирнаа. Үхүүлэг болно гэсэн. Шашингүй үзэлт коммунизмын толгойлогч улс гэж байгаа. Тэр үед Илчлэл 16 дээр гарч байгаа Хармагедоны дайн 200 сая зэргийг дайчлах улс бол Хятадаас өөр байхгүй. Түүнийг дайчлаад Хармагедонд Израилийг довтлохоор явах болно. Ефрат мөрөн ширгэж түүнийг ингээд гатлаад гарах болно. Израилийг довтлох болно. За түүний дараа Захария 14 дээр харах юм бол би Иерусалимийн эсрэг тулдуулахаар бүх үндэстнүүдийг цуглуулна. Бүх үндэстнүүд Израилийг Иерусалимыг довтлохоор явна. Зөвшөөрж байгаа. Иерусалимийн эсрэг тулдах бүх ард түмнийг эзний цохих гайгаа юм шиг юм байна. Тэд хөл дээрээ зогсоод би махад нь ялзаж ухаахаар нүдүүд нь байж амандаа хилэн өнгөрнө. Хүн чинь үхээд хэвтээд ялзарна үстэй. Гэтэл зогсоогоороо ялзарна гэж байна. Гэтэл 14 дэх бүлэг дээр ингэж гарч байгаа. Энэ чинь цөмийн зэвсгийг хэлж байгаа тийм ээ. Энэ цөмийн бөмбөг дэлбэрэх юм бол унаад бүр ялдагч цаг байхгүй шууд л хайлга болно. Тэр дайн маш олон улсууд оролцож Америк ч бас тэр дайнд оролцох болно. За би ингээ бодоод үзсэн чинь дайн дуртай улсууд бүгдийг нь цуглуулж байгаа тэгээ шүүх болно. Илд агсагч бүхэн ил дээр хөнөөгднө гэж хэлж байгаа. Зэвсэг бүтээгээд эсрэг талаа үхүүлэх гэж байгаа хүмүүс бүгд өөрсдөө өхөн. Тэр өдөр бидний өмнөөс одоо ирж байна. Одоо сүүлийн үед харах юм бол ерөөсөө би бинийгээ харж үзнэ гэж байхгүй. Би бинийгээ тийм ээ. Одоо шинжлэх ухаан, за тэгээд янз бүрийн соёл иргэн шил хамаг ур чадваруудаа сайжруулж байгаа. Эдийн засаг ч гэсэн. Ягаад ингэж явж байгаа мэтлээ би бинийгээ ингэж эзлэж авах гэж байгаа юм бэ? Исая 50:11 дээр харах юм бол галт сумаар бүсэлж галынхаа дүл галт сумаараа алхагч бүгдээ гэсэн. Өөрсдийнхөө бүтээсэн тэр бөмбөгтөө бүгдээр шатаж өгөх болно. Өчтөр орой би ингэж альбирч байсан гинт ийм бодол орж ирсэн. Дайн дуртай. Дайтах дуртай хүмүүс бүгдээ дайнаараа өгөх юм байна. Харж үзнэ гэж байхгүй. Дайтаж байгааг харах юм бол би бинийгээ тэмээ би бинийхээ өмнөөс ингэж босоод ерөөсөө үхтлээ явна гэж байгаа юм. Үхтлээ хүртэл явна. Үхээд яах юм? Үхэн штэ. Үхий гэж хүсэж байна. Чи өөрийнхөө тэр галт сум дотор орох болно гэж байгаа. Яг одоо төд удахгүй болж байна. Энэ дайн болохоос өмнө Есүс ирэх болно. За тэгвэл яах вэ? Өнөөдөр ч эзэн ирэх боломжтой. За бид нэр цугларалтынхаа газар тийм ээ. Энэ жилийн зуны нэгдсэн семинарын бэлтгэл уулзсан маш олон хүн ирлээ. За магадгүй итгэл байранд цугласан хүмүүс нэг 5,000 орчим хүн байсан. Үнэхээр олон хүн цугласан. Тэгэхээр энэ жил зуны нэгдсэн семинар одоо бэлдсэн. Тэгээ эзэн энэ зуны нэгдсэн семинар болохоос өмнө ирж магадгүй. Аль эсвэл энэ удаа хамгийн сүүлийн семинарч хийж магадгүй. Хүмүүсээ энэ тоглоом биш ээ. Хизээч эзэн ирсэн бай буруудах юм гэж алга байна. Бүх юм бэлэн болсон байна. Тиймээс дахин ирэх эзнийг түүнтэй уулзах бэлтгэлээ хангаад сэргэг бах хэрэгтэй. Есүс
Тиймээс эзэн чинь ямар өдөр гэхийг та нар мэдэхгүй бол сонноос оргоогүй. Харин үүнийг мэдээ. Хэдэн оны, хэдэн сарын, хэдэн гэдгийг мэдэхгүй гэхдээ эзний ирэх өдөр нь ойрхон байна гэдгийг бид нар мэдж байгаа тийм үү? Сэргийг бах хэрэгтэй. Тэгээд бид эзний хүслийн дагуу амьдарч, эзний төлөө амьдарч, сайн мэдээг тараах энэ өдөрч тийм олон байхгүй. Одоо бид нар энэ хамгийн сүүлд хийж чадах бүх хүчтэй ажиллаад хийх ёстой. Бид нар тэр өнгөрсөн хугацаанд махбодынхаа дагуу амьдарч байсан бол бидэнд өгсөн энэ төгсгөлийн боломжийг мөнхийн алдар суугийнхаа төлөө амьдрах хэрэгтэй. Тэгэн бол эзний төлөө бид нар ичиг зүйлгүй үйл зогсож чаднаа. За энэ жил 101-р семинарын үед за бас энэ жил ч гэсэн маш олон сүнснүүдийг бид нар эзний өмнө өдөрдөн авчирч түүний төлөө урьдчилан эртнээс залбирч сайн мэдээ тараах хүмүүсээ бүр ингээд тогтоож байгаа төлөвлөөд энэ удаа олон сүнснүүд аврагдах 101-р семинарын үеэр маш олон хүмүүс аврагдаад 7 удаагийн ээлжийн 101-р семинар болно. Үүний дараа эзэн ирчиж магадгүй. Бидний сүүлийн боломж гэж бодоод хичээнгүй оролцоцгоё. Манай 101-р семинарын одоо хоноглох байрын барилгын явцыг сайн явж байна. Тэгэхээр ирэх жил ихэд тэр байрнуудаа хэрэгжилж чадах бах. За 480 гаруй байр нэмэгдэж байгаа. Бас нэг хэд хэдэн жижиг заалнууд нэмэгдэж байгаа. За ингээ илүү чөлөөтэй маш олон хүмүүс сайн мэдээ тарах боломжтой болно. Эзэн ирчих юм бол 101-р байр одоо орхиол явна шүү дээ, тий? Аваа явах уу? За ямар ч байсан эзэн ирэх өдөр ойрхон байгаа учраас тэр үнэн учраас бид бүх хүчээр ажиллаад сайн мэдээгээ тарааж олон сүнснүүдийг Бурхны өмнө аваачиж авралт хүргэх. Тэр бол Бурхны хамгийн их таалдаг, баярлуулдаг ажил байгаа. Түүний төлөө ажиллацгаая. Залбирая. Энэрэнгүй Бурхан амин. Бурхны тогтоосон энэ төгсгөлийн цаг үед төрүүлэн биднийг аварч өгсөн талархаж байна. Эзний үнэт цусаар бидний энэ үглийг мөнхөд уучлж бид Бурхны ариун хүүхдүүд болгон Бурхны мөнхийн усад орох алдарт найдварыг өгсөн эзэн минь талархаж байна. Бид дахин ирэх эзнийг хүсэн хүлээж тэр Бурхны улс алдар суул орох өдрөө бид нар хүсэн хүлээж байна. Аврагдсан ахын дүүс нар маань төгсгөлийн цаг үед Бурхан бидэнд даатгаж өгсөн тэр сайн мэдээний үргийг сайнаар гүйцэтгүүлэхэд энэ удаагийн 101-р семинараар ч гэсэн олон сүнснүүд аврагдахад Бурхан танд алдар суу баяр хөөр болоход энэ ажлын төлөө та биднийг өөрийнхөө хүслийнхээ дагуу эрхмээр хэрэглэж бас 101-р семинарын маань барилгын үйл явцын дунд ч гэсэн хамтдаа байж туслаарай. Үлдсэн бүхэл зүйлсүүдийг Бурханд таны нэгүсэл дотор сайнаар үргэлжлэхэд нь Бурхан та хамтдаа байж туслана. Бүхэл ертөнцийн үзэг болон бүр төгсгөлийн цаг үед бидэнд даатгсан сайн мэдээний үүрэг албаа сайнаар гүйцэлдүүлэхэд эзэн та хамтдаа ажиллаж туслаарай. Бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.